Оройн дүргээр хүмүүдэд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувг үзэгч та бүхэндээ 7 хоногийн таймчин хөтөлбөрөөр хүрэхэд бэлэн боллоо. За Монгол улс анх дахь үндсэн хуулиа баталсан 95 жилийн ойн өдөр Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн эрхийг нотлон баталгаажууллаа. Жил хүрэхгүй хугацаанд Монголынхоо нэрийг дэлхийд гаргаж түүх соёлоо сурталчилсан хүү хамтлаг төрийн тэргүүн дээд шагнал Чингис хаан одон хүртлээ. Эх оны 1-р сарын 1-ээс эхлэн хүсэл гаргасан хөтөлбөр хүүхдийн мөнгө олгоно. Харин өнгөрч байгаа энэ 7 хоногт олон улсад хамгийн их анхаарал татсан үйл явдал Азиуд тэр дундаа Хятадын засаг захиргааны онцгой бүс Хонконгийн иргэн тойрон өрнөж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Хонконгийн хүний эрхийг хамгаалах ардчлалыг дэмжих тухай хуулийн төслийг баталлаа. 7 хоногийн сүүлээр умард солонгос хуучин туршлаа. Бид эдгээр сэдвийг онцолж тойм хөтөлбөртөө хүргэнэ. 20-р зуунд монголчуудад түүхэн онцгой үйл явдал тохиосон нь анх дахь үндсэн хуулиа баталсан нь байлаа. За энэ бол бид өнөөгийн ардчлалын үндэс суурьа тавьж дэлхийд дахинд бүгд найрамдах Монгол улс бий гэдгийг нотолсон түүхэн үйл явдал гэдэгтээ судлаачид санал нэгддэг юм. Анхны үндсэн хуулийн 1-р зөвлөлт улсын дээд эрхийг жинхэнэ ардад эдлүүлэн улсын аливаа хэргийг улсын их хурал засгийн газраас гүйцэтгэх асуудлыг зааж өгч байжээ. Өөрөөр хэлбэл улс орны хувь заяа ганц хүн биш нийт ард түмний хүсэл зоригт нийцүүлэн шийдэх боломж ийхүү анх дахь үндсэн хуулиар бий болсон юм. Монголчууд бид өнөөдөр бүс нутагтаа ардчлалын баян бүр хэмээн нэрлэгдэж, уймэн самуунгүйгээр ардчлалыг сонгож алхсан туршлага бусад улс оронд хуваалцдаг болсон. Энэ бүхний их суурийг нэг л өдөр тавьж байгаагүй манжийн дарлалд 200 гаруй жил байсан монголчууд тусгаар тогтнолоо баталгаажуулж, газар шороо улс үндэстнээ бүрэн бүтэн байлгахын төлөө өөрт байгаа бүхнээ дэнжин тавьж, амнасаа хайрлалгүй тэмцэж ирсэн эрхэм хүмүүсийн үүрэг оролцоо их юм а. 20-р зуун бүхэлдээ монголчууд тусгаар тогтнолынхаа төлөө тэмцсэн үе гэж хэлж болох юм. Анхны үндсэн хуулиа батлахдаа алдаж онсон зүйл байгаач хамгийн гол ололт нь бид тусгаар улс гэдгээ тунхаглаж чадсан явдал гэдэгтээ түүхчид санал нэг байдаг юм. Түүхийн хуудсыг сөхөж харах юм бол Монголын сэхэтнүүд тусгаар тогтнолоо баталгаажуулж дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрүүлэхийн тулд 1921 оны 9-р сарын 12-нд Америк нэгдсэн улсын засгийн газарт нот бичиг илгээсэн. Мөн тухайн оны 9-р сарын 14-нд тусгаар тогтносон тухай гадаад олон улсад тунхаглан зарлах бичиг гаргаж Англи, Франц, Герман, Япон улсын засгийн газарт илгээсэн байдаг юм байна. За 1922 оны 5-р сард Монголын үндсэн хуулийн төсөл боловсруулах тусгай комисс байгуулагдсан. Тухайн комиссийн бүрэлдэхүүнд шүүх яамны сайд Максаржав, хурц судар бичгийн хүрээлэнгийн эрдэмтэн Дүршмэл Цэвэн Баточир нар ажиллаж байсан юм байна. Тэд хоошид монголчуудын зүг чигээ болгох үндсэн хуулийг боловсруулахдаа барууны улс орны үндсэн хуулийг судалж Швейцар улсынхан Монгол тохирно гэдэг дээр санал нэгдэж байжээ. За гисэн чи зөвлөлтийн тал үүнийг хүлээн аваагүй. Ингээд 95 жилийн тэртээ анх дахь үндсэн хуулиа батлахын тулд Монгол нутгийн өнцөг булан бүрээс аймаг, шавь, хошууны 77 төлөөлөгч нийслэл хүрээнд хуран цуглаж анх дахь их хурлаа хийж хаан засгаас бүгд найрамдах засаглалд шилжин хамжлагт ёсыг халж анх дахь үндсэн хуулийг 15 хоног хилэлцэж баталж байжээ. За анх дахь үндсэн хуулиар ард түмнээс төрийн эрхт оролцох эрх чөлөөг Монгол улс түүхэндээ анхудаа тунхаглан зарлаж Монголын газар шороо хөрсөнд орох баялаг оймод ус аршаан ан амтны ард түмний өмч хэмээн зарлжээ. 1924 онд огж явсан дамба нас орсон. Үүний дараа энэ үед бол бас олон улсын нөхцөл байдал бол даруйхан Монгол улсыг дахин дэлхийд дахинд зарлах тийм түүхэн шаардлага гарсан. Энэ үндсэн хуульд бол эрэгтэйчүүд, эмэгтэйчүүдийн нэгэн адил тэгш эрхтэй гэсэн заалт оруулсан. Америкт бол эмэгтэйчүүд тэгш эрх олгосон гэж ярьдаг. Гэтэл тэнд бол хар эрс эмэгтэйчүүд бол огцод эрх олгоогүй шүү дээ. Дэлхийд хаантай бол зарвал улс хууль дээр модны маягийн, чимгэллийн маягийн манай хаангүй болоод бүгдээр нь засыг тогтооно гэж чинь ард түмүүдээр доороо хуралдаад дараагийн шатанд хуралдаад дараагийн шат эрх байгууллага байгуулад парламент засыг тогтооно гэдэг бол энэ хүн төрөлхтний том дэвшил л дээ. Өөрөөр хэлбэл хаантай байхад бид бол иргэн биш шүү дээ. Хааны албат. Энэ Монгол улсын бүх өмчүүд төрийн өмч биш, улсын өмч биш. Ан амтын шоу жарахаа хүртэл хааны өмч бүгдээрээ. Тийм биш болж байгаа үстэй наад захна. Яг нь 1911 оноос хойш 24 он хүртэл маш олон хууль гарсан. Маш олон хууль гарсан. Өөрөөр хэлбэл богд хаан улс бий болчиход үндсэн хуулийн чанартай хууль зүйндээ гарсан. Нутгийн захиргааны хууль, тангаргийн гэрээ,
захирал ёс ч гэдэг юм уу үндсэн хуулийг оруулсан төрийн байгуулалтын талаар маш олон хууль гарч ирсэн баггүй. Тэгээд тэрийг нэгтгэсний үндсэн дээр хондоо нэг 2924 онд үндсэн хуультай болж байгаа. Энэ бол хөгжлийн шинэ алхам. Өөрөөр хууль гэдэг юм байна. Хууль дотор үндсэн хууль гэж нэг дээд хууль байна. Тэр хуулийн дагуу бусад хууль байх ёстой. Тэр хуулийн дагуу ажиллаж амьдрах ёстой гэдэг ийм тогтолцоог Монголд бий болгож штэ. Тийм учраас үндсэн хуулийн нэгдүгээр зүйл төрийн байгууллагын үйл ажиллагааны 5 зарчмын нэг нь хууль дээдлэн. Төрийн дээр хууль байна гэдэг үзэл санаа байгаа байхгүй. Энэ бол их том ойлголттой. Үндсэн хуульгүй улс байна штэ. Их олон үндсэн хуультай улс байна. Тухайн Израиль энэ төр чи 10 хэдэн хуультай. Бүгдийг нь үндсэн хууль гэдээ ярилцсан. Тэр чихээр улсын данцлаг байлгүй. Үндсэн хуульгүй Африк улс байж л штэ. Анхдугаар үндсэн хуулиа баталсны 95 жилийн ойн өдөр Монгол улсын ерөнхийлөгч Батулга үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг нотлон баталгаажууллаа. Ерөнхийлөгчийн хувьд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа засаглалын тогтолцооны зохист хэлбэрийг сонгох, улс төр нийгмийн хуримтлагдсан асуудлуудыг нэгмөр шийдэх, эрс өөрчлөлт хийхийг парламентын гишүүдэд уриалсан байдаг. Гэхдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр нэг дор асуудлыг шийдвэрлэж чадаагүйч нийгмийн захаасыг хагас боловч биелүүлсэн гэж тэрээр үзэж байна. За үүнийг бид чамлах хэрэггүй гэдгийг онцолсон юм. Ерөнхийлөгчийн хувьд давхар дээлийг бүр мөсөн тайлж улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүний үүргийг хавсарч ажиллахыг дэмжээгүй. Зарим нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ерөнхий сайд болон засгийн газрын дөрвөөс илүүгүй гишүүн, улсын хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болно гэж өөрчлөөд байгаа юм а. Энэ удаагийн улсын хурл эрс өөрчлөлт хийж чадаагүйч урагш бас хагас алхлаа. Уг нь нэгмөр шийдэх олон асуудал шийдлээ хүлээж байсан боловч цөөнхийн олигарх цөөнхийн иргэшэл багтсан бүлэглэлүүдийн явуулгаар бүтэн урагш алхаж чадсангүй. Бид сонгуулийн тогтолцоогоо оновчтой болгож мөн чадсангүй. Жалга давны төлөөлөл хэвээр байх үзэл санаа нь ам бүхтөө зуурч үлдсэн. Гэхдээ л чамлахаар чанга гадах цаг иржээ. Өвөө бол бид дахиад 8 жил хүлээх төрнө. Улс орны хөгжил тэр хугацаагаар саарж нийгмийн зохицуулалт цаг үеийн шаардлагаас хоцрон сугарч үлдэх болно. Төр улс орныг удирдах, зохицуулах чадвараа бүрэн алдах, энэ олон нийтийн зүйлээс эрсдлийг дагуулах уршигтай байхаар нөхцөл бүрджээ. Учир ийм улс орны эрх ашигыг энэ тэргуунд эрхэмлэх, үндэсний нэгдлийг бүхнээс дээгүүр эрэмблэх зарчмын үүднээс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийг сойрхон батлах ёсчлох нь зүйтэй гэж үзлээ. Бүхний түрүүнд Монголын эрх ашиг, ард түмний ирээдүйн сайн сайхан эрэмблэгдэх учиртайг хинч хэрхэвч мартаж болохгүй. Монголчуудад сөргөлдөх ус эвлэлдэх, хойшоо чангаах биш урагш тэмүүлэх цаг ирсэн тул ийхүү үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлийг нотлон баталгаажуулж байна. Иргэн бүр унш тугай, ухаар тугай, даг тугай. Мөнх тэнгэрийн хүчин доор Монгол даяар хуульт ёс тэгшүүлчиж зон олон шудраг төрийн далбаан доор инх тунх жарах болтугай. Манай улс түүхэндээ 4 удаа үндсэн хуулиа баталсан. Энэ бүхэнд тусгаар тогтнол олон нийтийн эрх ашигыг нэн тэргуунд тавьж ирснийг судлаачид хэлж байгаа. Үндсэн хуульд 2000 онд өөрчлөлт оруулсан ч дордуулсан 7 өөрчлөлт гэж үзэж сүүлийн 10 жил 3 парламент дамжиж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ярьж хэлэлцсэн. Ингээд энэ удаагийн улсын хурал 185 хоног хэлэлцэж одоогийн үндсэн хуулийн 28.5%-ийг буюу 70 зүйлийн 19 зүйл 36 заалтыг өөрчилсөн юм а.
Манай улсад бодлогын 200 гаруй баримт бичиг хэрэгжиж байгаа ч дийлэнх нь хоорондоо уялдаа холбоогүй явж иржээ. За үндэсний хөгжлийн газрын үнэлгээгээр 170 орчим бодлогын баримт бичгийн ердөө 4% нь Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуультай нийцсэн байна. Өөрөөр хэлбэл цаасан дээрх хууль амьдрал хэрэгжидэггүй нэг жишээ нь энэ болж байна. За энэ бүхнийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр шийдвэрлэн гэж үзэж байгаамаа. Жил болгоны төсөв тал тийшээгээ татагддаг байсан бол энэ хөгжлийн төсөв болно. Айл гэр болгоны үүдээр ордог бодтой очих тийм төсөв болох ёстой. Өөрөөр хэлбэл бүтээн байгуулалт, ажлын байр, тийм ээ, төрийн одоо нийгмийн баримжаат зах зээлийг одоо зохицуулах энэ асуудлуудын их усүрийг бол үндсэн хуульдаа тавьж өглөө. Тэгэхээр энэ харахад бол одоо их хүний эрх хөлөөн дээр ийм юм нэмсэнгүү тэгсэнгүүч гэдэг юм уу? Тэрэндээ биш, энэ хүний эрх чөлөөг амьдрал дээр хэрэгжүүлэх баталгаа, хууль зүйн баталгаагийн зохион байгуулалт, эдийн засгийн баталгааг бий болгож чиглэсэн тэр эрх мэдлийн зөв хуваарлт, тэнцэл хяналт, хариуцлагын тогтолцоо, төр засгийн доктортой байдлын асуудлыг суулгаж өгснөөрөө бүх эрэг шургийг одоо чангалж, төрийн машин гацаагүй ажиллаж, улс орноо урагшаага хөгжилд хөтлөгч болох, саатуулагч биш хөтлөгч болоход л одоо замын зассан ийм л өөрчлөлтүүд байгаа юм. Манад нэг засаг солигдонгод нэг сайд нь манай засгийн газрын бодлого энэ бишээ гэдэг өмнөх бодлогоо үүсгдэг байдал байхгүй болно гэсэн. Байхгүй болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл тэр ерөнхий зарчим бодлогоодоо одоо захирагдаж явна гэсэн. Хариуцлагагүй ажил бол засгийн газар огцор шүү дээ бас. Яагаад тэгэхээр тэр засгийн газрын чинь бүхэлдсэн юм биш. Ер нь л хариуцлагыг нэмэгдүүлж байгаа. Яг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь огцруулдаг байсныг улсын хурлын нийт гишүүний олонхоор буюу 39-өөс дээш хүн нийлжиж огцруулна. Тэгээд дараа нь шинэ ерөнхий сайд тавих хугацаануудын нарийн тавиад өгсөн хэрвээ хоорондоо хувилдааны замаар огцруулсан бол тэгээд ерөнхий сайдаа тавьж чадахгүй бол их хурл өөрөө тарах механизмуудыг бас суулгаж өгсөн. За энэ улсын хурлын хувьд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж чадсан нь бол үнэхээр түүхэн үйл явдал гэж хэлж болно. Яагаад гэвэл ер нь энэ засаглалын жоохон өмнө яриад байгаа нөгөө дордуулсан долоон заалт гэдэг дотор бид нар энэ засаглалтай холбоотой асуудлыг шийдэхгүйгээр Монгол улс цаашаа хөгжихэд үнэхээр болохгүй нэ, систем өөрөө ажиллахгүй байна гэдэг нь бол харагдсан. Бид сүүлийн 25 жилийн турш одоо энийг чинь харж байна. Тийм учраас ер нь ерөнхийлөгчийн институт, улсын хурлын энэ парламентын институт, ерөнхий сайд буюу засаглалын энэ гүйцэтгэх засаглалын институтуудын үүрэг эрхийг маш тодорхой зааж өгөхгүйгээр ер нь цаашдаа хариуцлага тооцох болоход эзэнгөө болчиход байна гэдэг асуудал бол үнэхээр Монголын нийгэмд том хүнд асуудлуудыг үүсгэсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид энэ алдааг бол зассан. Ер нь ард түмэн өнөөдөр юу хүсэж байна гэхээр бүх судалгаагаар гарч байгаа хариуцлага ёс зүйтэй байх, шат шатандаа тэр хууль дүрмэн тогтоолоо биелүүлдэг байхыг хүсэж байна. Ишээ Монгол улс бол өөрөө парламентын засаглалтай орон учраас энэ парламентын нэр хүнд чанар чансааг сайжруулах асуудал бол судалгаанд оролцсон, хэлцүүлэгт оролцсон иргэдийн дийлэнхийн санал энэ байсан. Эдийн засгийн чиглэлээр бас нэлээд ахиц дэвшил гарлаа гэж дүгнээд байгаа шүү дээ. Ялангуяа засгийн газар доктортой ажилтнаараа эргээд энэ улс орны эдийн засагт бас нэлээд эерэг өөрчлөлт авчирна гэж харж байгаа. Та энэ дээр ямар байр суурьтай байгаа бол маш их хүлээлт байсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт одоо хийхтэй холбоотой маш олон хэлэлцүүлэг уулзалтууд болсон. Салбарын хүмүүс энд нэг зүйл бол маш одоо томоохон төвшөнд яригдсан. Юу юм гэхээр бид үндсэн хуульдаа ер нь энэ хөгжлийн бодлогыг орхитуулсан байна. Ялангуяа эдийн засаг худалдаа бизнестэй холбоотой зүйлүүд бол орхигдоод ихэнх нь нэг улс төрийн шинжтэй тийм болоод хуурцсан учраас энэ Монгол улсын хөгжлийн гол нь эдийн засаг гэж асуудал хөндөгдөжсэн. За миний би бас 3-4 гишүүдтэйгээ хамтраад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр энэ хөгжлийн бодлогыг дунд хугацаанд урт хугацаанд ингээд төлөвлөдөг тэр нэг засаг солигдох болгонд солигдоод байдгүй яг Монгол улсын энэ хөгжлийн бодлого тогтвортой урт хугацаанд байх ёстой гэдэг утгаараа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр шинээр заалт оруулж өгсөн байгаа. Энэ бол бас маш том дэвшил болсон гэж бодож байгаа. Тийм ч учраас энэ хөгжлийн урт хугацааны стратеги бодлого одоо бид 10 жилийн дараа юм 20 жилийн дараа Монгол улс ийм төвшөнд хөгжих ёстой. Ингийн тулд энэ дунд хугацаанд буюу энэ одоо 1 жилдээ 5 жилдээ юу хийцэн байх ёстой юу хийхийн тулд бид энэ төсөв мөнгөний бодлогодоо юу тусгах ёстой вэ? Энийг тэр байгууллага хэн хариуцж яаж хийх вэ гэд яг энэ бодлогыг бид бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бас тусгаж өгсөн. Энэ бол нэг онцлог гэж хэлж болно.
энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол ер нь зайлшгүй чухал байсан. Яагаад гэхээр зэрэг тэр 1999 онд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр бол Монголын ард түмний язгуур эрх ашигын төлөө хууль батлах, аливаа шийдвэр батлах их хурлын одоо гишүүдийн эрцийн чанарыг үлэмж одоо дордуулсан. Тийм учраас улсын их хурлын гишүүд худалдагдах, хахуулд автагдах ийм боломж бол тэр нэмэлт өөрчлөлтөйг одоо бий болгож өгсөн. Тэрийг заслаа. Дээр нь одоо энэ давхар дээлийн асуудал их олон жил яригдсан. Яагаад гэхээр зэрэг одоо ялангуяа асар их хөрөнгө мөнгө хуримтлуулсан тийм олигархууд улсын их хурлын сонгуульд оролцоод сонгогчдын саналыг ямар нэгэн байдлаар худалдаж авсныхаа дараа засгийн газрын гишүүн болох гэж тэгээд засгийн газрын гишүүн болох одоо хамаг гол сонирхол нь бол сэтгэл нь юунд байна гэхээр зэрэг ерөөсөө л одоо тэр засгийн газрын Эрдэнэсийн сангийн хөвдөг л одоо уудалж онгочдөг ийм эрхийг өөртөө авахын тулд одоо яваа. Тэгээд тэрнээсээ болоод маш олон засгийн газрууд одоо түлхэн онгодож улс орны одоо хөгжил дэвшил тогтвортой ийм одоо бодлого хэрэгжихгүй байсан. Ийм байдлуудаа бол бас нэлээд их засамжлаа. Ялангуяа одоо манайд бол шүүхийн хараат ус байдал, бие даасан байдал гэж их ярьж хаад шүүхэд тавигдах ард түмний одоо хяналтыг байхгүй болгоцсон шүү дээ. Тэгэхээр энийг одоо буцааж одоо тэр шүүгчдийг шилж сонгоход бол үндсэндээ 50% нь бол тэр сахилгын ёс зүйн хороонд бол шүүхийн хуулийн биш одоо ийм хүмүүс орох ийм боломжийг бол бүрдүүлсэн ийм нааштай одоо өөрчлөлт орж байна. Тэгээ яг хуу засгийн газрыг тогтвортой болгохын тулд ерөнхий сайд засгийн газар кабинетаа бүрдүүлэх ийм эрхийг бол олгож байна л да. Тэгээ энэ эрхийг хэрэгжүүлэхэд цаашдаа маш их болгоомжтой хандах хэрэгтэй. Хэрвээ ерөнхий сайдаар маш их шунхай совдог, хахуулж улс их орныхоо эрх ашигаас уран тэрсэлж чаддаг тийм хүн гараад ирвэл бид яаж одоо зогсоох вэ? Ямар замаар явчих вэ гэдэг бол болгоомжил айц сүйцэл надад бол энийг одоо дагаад байгаа. Тийм учраас бол үндсэн хуулийн одоо амин сүнс нь юу? Үндсэн хуулийн амин сүнс бол шударга байсан. Үнэн нинжин нэгүүлсэнгүй сэтгэл, нэр төр, тэсвэр төвчээ, ис шуналдах, ис худалдагдах, үндэсний их ийм монголчуудын одоо энэ үндэсний онцлогтой энэ одоо амьдрал энэ бүх юм байгаа гэдгийг л одоо онцгой анхаарч яг энэ ёс суртахууныхаа энэ өндөр зарчмаар үндсэн хуулийнхаа заалт мөр болгоныг амжуулж явах хэрэгтэй. Тэгвэл бидэд сэтгэл дэнүү аз жаргалтай одоо амьдарцгаах болно. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр засгийн газар ажиллаа хийх боломжийг нээж өгсөн гэж үзэж байгаа юм. За засгийн газрын гишүүнийг улсын их хурл ерөнхийлөгчөд танилцуулснаар ерөнхий сайд томилж чөлөөлж огцруулна. Өөрөөр хэлбэл одоогийн шиг улсын их хурл засгийн газрын гишүүн нийт бүрийг хилэлцэж томилохгүй. За ерөнхий сайд танхимаа өөрөө бүрдүүл хариуцлага өөрөө хүлээх эрхийг олгож байна. Манай улсын засгийн газрын дундаж нас нь 1.8 жил байж 15 засгийн газраа огцруулж 300 орчим хүн бол сайдаар ажилласан ийм одоо
тоо мэдээлэл байгаа юм. За өөрөөр хэлбэл гүйцэтгэх засаглал нь докторгүй, бодлого нь тууштай хэрэгжиж чадалгүй үдийг хүрсэн. Энэ бүхнийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр засаж өөрчилсөн гэж дүгнэж байна. Мөн шүүх эрх мэдлийн хариуцлагыг дээшлүүлж хараат бус байдлыг хангах чиглэл өөрчлөлт оруулсан. Мэдээллийн төвлөрлийг сааруулах, хөдөө орон нутгийг хөгжүүлэх боломжийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тусгаж өгöd байгаа юм. Ингээд үзэгч та бүхэндээ өргөжлүүлэн дараах байр суурийг хүргэе. 1992 оны үндсэн хуулийн гол зарчим бол хот тосгон жамаараа үүсэж болохын боломжийг нээсэн боловч хэрэг дээрээ энэ хугацаанд бодитоогоор хот тосгон гарсангүй, жамаараа хөгжсөнгүй гэдэг ийм санал шүүмжлүүд гарч ирсэн. Тэрний гол шалтгаан юу байсан бэхээр хэрэг дээрээ манай улс засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлагын хүрээнд хот тосгоныг ерөөсөө л нөгөө төсвийн засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжтэйгээ холбоод хийчихсэнтэй өөрөө холбоотой байсан. Тэгэхээр нөгөө төсөвгүй, санхүүгүй, эдийн засаггүй юм тохиолдолд бодитоогоор хот өөрөө үүсээд өөрийг аваад явах боломж байхгүйгээс үүдэлтэй. Тэгэхээр энэ асуудлыг бол энэ удаагийн нэмэлт өөрчлөлөөр шийдвэрлэж байна. Яаж шийдвэрлэж байна вэ гэхээр хот тосгон засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийг одоо тэр нэгжид эрхийг олгоно. Ингэхдээ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн зарим чиг үүргийг эрхшилжүүлэх замаар хотуудад нэгдүгээрт хоёрдугаарт хотуудын хувьд бол улсын зэрэгэлтэй хот, орон нутгийн зэрэгэлтэй хот гэдэг ийм хотуудыг бий болгож байна үндсэн хуулийн түвшинд. За эдгээрт бол засаг захиргааны нутаг дэвсгэрийг нөгөө дагдаг төсвийн, санхүүгийн, бусад энэ эрх мэдлүүдийг бол нөгөө эрхшилжүүлэх замаар буюу зарим нь олгох замаар шийдчихээр жамясаараа хотууд өөрөө үүсэх ирээдүйд энэ өөрөө төвлөрлийг сааруулах боломжууд өөрөө нэмэгдэнэ гэж ингэж харж байгаа. Дагаж мөрдөх журмын хууль гэдэг хуулийг мөн улсын хурал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийг батлахсны дараагаар бол баталсан байж байгаа. Тэгээ энд ямар заалт орсон бэ гэхээр нин тэргуунд бол засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагатай холбогдох эрх зүйн зохицуултуудыг хийгээд түүний дараагаар дархан эрдэнэт бусад одоо шаардлагатай орон нутгийн зэрэг ийм хотуудыг шийдэх боломжийг бол судалж шийдвэрлээ. Засгийн газрын нэг оруулж ирээ гэдэг ийм асуудал тавьсан байна. Тэгэхээр бодитоогоор энэ асуудал юутай холбогдох вэ гэхээр засгийн газрын нөгөө бодлого үйл ажиллагаатай холбогддог. Улсын зэрэгэлтэй хотыг яаж төлөвлөж байгаа юм, эдийн засгийг яаж тогтоох юм гэдгийг бол улсын хурлаа бол засгийн газар тооцоолоод тэрнийгээ өргөн барьсны дараагаар улсын хурлаас шийдвэрлэх байдлаар энэ байна өөрөө явагдах юм. Тэгэхээр шат дараатал гив гинтл өөрөө хотууд маргаашнаас эхлээд үүсчихнэ гэсэн үг биш л дээ. Нин тэргүүн бол хот тосгоны эрх зүйн байдлыг зохицуулсан хуулиуд өөрөө гарч таарна. Тэр хуулиудаараа ямар эрхүүдийг олгохын, аль нь олгож болохгүй юм бэ гэдэг энэ зүйлүүд зааг ялгааг нь гаргаж ижил энэ шийдвэрлэгдэнэ л дээ. За хоёр дахь нэг том асуудал бол 59-р зүйлд орсон нэмэлт өөрчлөлт байна. 59-р зүйлд энэ удаагийн нэмэлт өөрчлөлөөр юу орчих вэ гэхээр өмнө одоо манай үндсэн хуульд байсан гол суурь зарчим бол сум дүүрэг аймаг нийслэл бол тус бүрдээ эдийн засаг, нийгмийн эдийн засгийн цогцлбор байхгүй юм субъект байх тухай заасан. Гэвч бодитоогоор энэ нь бол өөрөө хэрэгжиж чадаагүй байдаг. Тэгэхээр эдгээрийг бол одоо шийдвэрлэх замаар орон нутгууд тэр дундаа орон нутгийн өөрөө удирдах байгууллагуудад иргэдийн хурлуудад тодорхой эрхүүдийг олгох асуудлуудыг бол шийдвэрлэж байна. Ингэхдээ тус бүрдээ бол нэг адилаар олгох биш. Тухайн одоо юу гэдгийг орон нутгийн нийгмийн эдийн засаг, хүн амын амьдралын онцлогт нийцүүлээд төсвийн болон санхүүгийн эрх мэдлүүдийг бол тусгаалan олгож болох юм боломжуудыг нээж өгсөн байна. Орон нутгийн өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн энэ одоо өөрчлөлтөөр орон нутаг хөгжих төр суурь боломжийг нь хангалттай бүрдүүлж өгсөн гэсэн үг. Яг үнэ. Одоо үндсэн хуулийн төвшөнд бол эдгээр зүйл заалтуудаас үүдэлтэйгээр цаашид Монгол улс одоо төвлөрлийг сааруулах гэдэг бодлого бол орон нутгтай холбогдож ярьдаг. Энэ үрээнд эдийн засгийн төвлөрлийн асуудал, эрх мэдлийн төвлөрлийн асуудал, хүн амын төвлөрлийн асуудал зэрэг яригддаг учраас цаашид эдгээрийг шийдвэрлэх замаар одоо орон нутаг өөрөө өмчтөө байж болох, орон нутаг татврын хувь хэмжээг өөрөө тогтоож болох гэдэг энэ бодиттой боломжуудыг үндсэн хуулиар нээсэн учраас цаашид гарах дагалдах хуулиудаараа эдгээрийг нэг мөр шийдвэрлэж чадвал бид бүхэн орон нутгийг хөгжүүлэх, Монгол улс цаашид одоо төвлөрсөн бус гэдэг байдлаар ийм замаар одоо хөгжих энэ боломжууд бол нээлтнэ гэж харж байна. Үндсэн хууль бол алган дээр багтсан Монгол улс хэмээн 1992 оны үндсэн хуулийн эхийг баригч Бирагийн чимд хэлсэн байдаг. Тийм ч учраас улсын хурал 1992 оны ардчилсан үндсэн хуульд суурь үзэл баримтлалынх нь хүрээнд улс төр, эдийн засаг, нийгмийн хэрэгцээ шаардлагад үндэслэн нэмэлт өөрчлөлт оруулсныг улсын хурлын дарга зандан шатар онцолж байгаа юм а. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаад хуулийн хувьсгал болно гэдгийг ч илэрхийлж байгаа юм. За үндэсний баялагын сангийн хуулиа бид батлана, мөн 20 орчим хуульд нэмэлт өөрчлөлт оруулах юм байна.
За үүний нэг нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль юм. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үнэхээр оновчтой байсан эсхийг цаг хугацаа харуулна. 2000 оны дордуулсан 7 өөрчлөлт шиг аргаш ухарсан өөрчлөлт хийхгүй тулд эрдэмтэн судлаачид иргэд олон нийтээс сонсож олон улсын туршлагыг ч судалсан гэдгийг гишүүд онцолж байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт 2020 оны 5 дугаар сарын 25-ны өдрийн 12 цагаас улс орон даяар мөрдөгдөж эхэлнэ. Бэлгийн тооллын 3 дугаар жарны усан борин жил буюу 1162 оны өвлийн тэргүүн сарын шинийн нэгнийг эзэн богд Чингис хааны мэндэлсэн өдөр хэмээн ёсчилж энэ өдрийг бид Монгол бахархлын өдөр хэмээн нэршүүлэн тэмдэглэдэг уламжлалтай болсон. 2012 онд Монгол улсын ерөнхийлөгч элбэгдэрч Чингис хаан Тэмүүжний мэндэлсэн огноог аль бие ёсны болгож ёсчлох тухай зарлиг гаргаж их эзэн Чингис хааны өдрийг тэмдэглэж байхаар тогтсон байдаг. Өвлийн тэргүүн сарын шинийн нэг нь бэлгийн тоолол учир аргын тоололтой нийцүүлэхэд жил бүр өөр өдөр тохиодог. За анхдугаар үндсэн хуулиа баталсны маргааш нь буюу 11-р сарын 27-нд Монгол бахархлын өдөр тохиолоо. Их эзэн Чингис хааны мэндэлсэн Монгол бахархлын өдрөөр улс орныхоо тусгаар тогтнол бүрэн эрхт байдал, үндэсний эв нэгдлийг баттган бэхжүүлэх, төрт ёс, түүх соёлынхоо уламжлалыг гүнзгий судалж хойч үедээ өвлүүлэх, тэдгээрийг дэлхий дахинд сурталчлан таниулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж төр нийгмийн үндэстний өмнө онцгой гавьяа байгуулсан иргэдийг Монгол улсын төрийн дээд шагнал тэргүүн зэргийн Чингис хаан одонгоор шагнадаг журамтай. За их эзэн Чингис хааны мэндэлсний 857 жилийн бэлгийн тооллын өвлийн тэргүүн сарын шинийн нэгэнд төрийн дээд шагнал тэргүүн зэргийн Чингис хаан одонг хүннүү рок урсгалаар бүтээлээ тойрогдөг хүү амтлах хүртлээ. За урд нь энэ нэр хүндтэй шагналыг иргэнд олгож ирсэн бол энэ жил анх удаа хамтлагт олгож байгаагаараа онцлог юм. Хүү амтлаг Америкийн нэгдсэн улсад аялан тоглолтоо үргэлжлүүлж байгаа учраас энэ шагналыг тус хамтлагийг үүсгэн байгуулагч продюсер Таштондог хүлээн авсан юм а. Хүү амтлаг уран бүтээлээ олон нийтэд хүргээд жил орчмын хугацаа өнгөрч байгаа. За энэ оны 6 дугаар сараас Европын 13 орны 20 гаруй наадамд тоглоод байна. За одоо Америкийн нэгдсэн улс, Канада улсаар тойрон бие даасан тоглолтоо үргэлжлүүлж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Батуулга хэлсэн үгэндээ хүү хамтлагийнхаа эхний цомгоо гэрээгээр нэрлсэн нь үнэхээр онсон. За та бүхний уран бүтээл их эзэн Чингис хаанаас сойрхсон алтан гэрээгээ адил дэлхий даяараа Монголын нэрийг түгээн хүмүүсийн сэтгэлд нэвтэрч байна. Та нарын зам мөр тод байж олон залуу уран бүтээлчдийг дагуулна хэмээн ихэд бэлгшээ итгэж байгаа гэдгээ илэрхийлсэн юм а. Суут богд дээдсийн мэндэлсэн Монгол бахархлын энэ өдөр их хааныхаа хүрээгүй дөтлөөгүй газар төрж Монголын алдар суу, Монголын соёлын өвийг түгээж Монгол хэмээх нэрийг ертөнцийн чихнээ дуурсгаж яваа хүннүү рок хэмээх шинэ рок барилгыг үүсгэн гялалзч буй хүү хамтлагт олохоор шийдвэрлээ. Бид та нараар бахархаж байна. Монгол түмэн мөн та нараар омогшин баясаж байна. Их найрагч Эренцэнгийн чойномын миний Монгол найраглалд өгүүлсэнчлэн Монголын дуу бол моторын дуу чимээ бишээ. Мордон ардын сэтгэлийн уян голхыг дэлхий дахинд нотлон харуулсан чинь баярлалаа. Энэ бол нүүдэлчин удмын Монгол залуусын хамтын хүч, хамтын зүтгэл, хамтын амжилт юм а. Энэхүү шагналыг та бүхэнд олгох мөчөд надад 1965 оны 5 дугаар сард алдарт Битл самтлагт Британий эзэнт хүрний шилдэг гавьяаны одон гардуулсан явдал мөн санаанд орж байна. Английн хатан хаан Битл самтлагт шагнад олох болсон шалтгаанаа Британий нэр хүндийг дэлхий даяарт өсгөсний төлөө хэмээн мөн тайлбарлаж байсан юм байна. Өнөөдөр Монголын төр та бүхнийг төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнахтаа үүнтэй ижил шалтгааныг дурдахад таатай байна. Та бүхэнд амжилт хүсэж аз жаргал сайн сайхан бүхнийг мөн хүсье өрөөё. Монгол бидний хиймэр бахархал дээд тэнгэрээс заяа төрсөн их эзэн Чингис хааныхаа суу бэлэгт бишрэн мөргөцгөөё. Таны үүсгэн байгуулсан Монголын төр, таны сүл тиймэр үр хойц биднээгээ үргэлж ивэх болтугай. Мөнх дөнгөр биднийг ивэгээ. Энэ хүртэлх бид ганцаараа байгаагүй. Хайрт хань минь, гэр бүл, хамтлагийн менежерүүд, найз нөхөдгээд хүч хөтөлбөр, хүнлэг сэтгэл, тус дэмээрээ энэ амжилтыг хамтдаа бүтээсэн
хүн нэг бүрд гүн талархлаа илэрхийлж байгааг минь хүлээн авна. Гардахыг нь би гардавч гавьяаг нь та бүхэндээ хамт хүртэх ёстой юм шүү. Их цадик төвөгдийнхөө түүхгүйгээр бид хинсэн билээ. Их оюун төвөгдийнхөө үнэн сургаалгүйгээр бид бас хинсэн билээ. Өнөөгийн дэлхий дахины соёл иргэншлийн үндэс суурь болсон төрт улс, хууль цааз, худалдаа арилжаа, шуудан холбоо, гүрэн дамжин зорчих алтан гэрэг, соёлын өв болсон анхны найрал хөгжим зэрэг улс орнуудын оршин тогтнол бүрэн эрхийн баталгаа болсон үндэс суурь гээд олон зүйлсийг бид өвөг дээдэс монголчууд бид хүмүүн төрлөختөнд нээн өгсөн билээ. Бид энэ эв иийг хичээж эвлэлдэн нэгдэж чадваас өвөг дээдэс шигэ оюун санаагаар хүчрэхэг улс гүрнийг дахин цогцлоо чадна гэж би боддог. Тойроод гарахгүй туулаад өнгөрөх энэ богинохон амьдралдаа ирээдүй хооч үеийнхээ төлөө чадах бүхнээ хийгээд өвөг дээдсийнхээ үйл хэрэг хүсэл мөрөөдлийг нь багч болтугай урагшлуулахын төлөө бид амьдрах ёстой. Жил бүрийн энэ цагт ор эзэн хааныхаа сургаал зарилгийг хэлэлцэж үр хоочстоо захин үлдээж байх санаачлагыг их эзэн Чингис хааны мэндэлсэн энэ өдөр богд дээдсийн хаан өндөр их алдраар сойрхсон Монгол төрийн тэргүүн эрхэмдээ додонг улсынхаа төрийн тэргүүнээс гардан авсан энэ цаг мөчид миний бие гаргаж байна. Хөрс дэлхийд дээд хөх тэнгэр хүчрэхэг болохыг дахин харуулan өвөг дээдсийнхээ үзэл санаа, өв соёл оюуныг дахин мандуулахын төлөө бүх хүчээ зориулан хойч үедээ хүчрэхэг Монголоо уламжлуулан үлдээж ухуулан сэргээж явхаа төрийн сүлд 9 хөлт их цагаан тугныхаа өмнө амлан дангаргалъя. Мөнх тэнгэр биднийг ивэгэ. Хүү хамтлагийнхны хувьд Америкийн нэгдсэн улсыг 2 туудаага бүтэнд орж тоглож байгаа юм. За бид тухайн одоо шагнал авсан өдөр нь хамтлагийнхантай холбогдсон юм а. Энэхүү бэлэгт сайн өдөр Монгол төрийн тэргүүн зэргийн олон Чингис хаан одонгоор хүү хамтлаг шагналсандаа маш их баярлаж, маш их урам авч байна. Бид бүхний дараагийн урам бүтээл маш том ташуур болж байна. Энэ тэргүүнд Монгол улсын гавьяа жүжигчин Таштондог ахта халуун баяр хүргэе. Та бол Монгол рок, Монгол үнэн рокийг дэлхийд хамуулсан гайхалтай өн шүү. Ахта маш их том халуун баяр хүргэе. Баяр хүргэе. За бид бүхний хойд Америк айлын тоглолт маань маш амжилттай явж байна. Одоо нэлээд олон тоглолтууд маань одоо билетэн зарагдсан, солд авах болсон амжилттайгаар хийгдээд явж байна. Олон сайхан фестивалуудад тоглолоо. Тэгээ өнөөдөр одоо хойд Америкийн тур маань ингээд шувтах шатанд орсон явж байна. Бид бүхэн бол одоо харихт өгсөн маш сайхан догдлсон. Энэ сайхан өдөр бид бүхэн ажиллаа хийгээд тоглолтоо тараад ороод ирсэн бас маш сайхан шагнал авсан тухай мэдээгээ сонсоод бид бүхэн баярын өдрөөсөө маш сайхан өсвөлдөөж авлаа. 2 дахь сэдвийнхээ ажил руу 2 дахь сунгийнхаа ажил руу бас орсон, хэмцүү шамдаад орсон явж байгаа. Америкийн үзэгч сонсогчд маань бид бүхнийг маш сайхан хүлээж авч байна. Бүү хамтлагаа үлдчихсэн дэмжиж явахад маш их баярлалаа шүү. Та бүхэнд ажлаа хүсье. Хүү хамтлагийг байгуулах санааг продюсер Таштондог хов нутгаас олсон. Нутгийнхаа харьхраа хөөмийг яаж өөр хэлбэрээр гаргаж болохыг тэр 9 жил бодож тунгааж 3 жил ажиллаж байж дэлхийн рок хөгжмийн ертөнцид шинэ өнгө төрхийг бий болгосон хүү хамтлагаа байгуулжээ. Дэлхийн рок хөгжмийг сэрээсэн үнэн рок урсгалыг монголчууд бидний өвөг дээдэс үеэс үлдсэн өв соёл гэдгийг тус хамтлагийг үүсгэн байгуулагч Таштондог онцолж байлаа. Дэлхийн рок хөгжмийн урсгал цаашид хэрхэн яаж хөгжих болоо гэсэн хүлээлт үүссэн үед хүү хамтлаг гарч ирсэн учраас дэлхийн одуудын анхаарлын төвд орж ирсэн. Нэрт дуучин Элтон Джон хүү хамтлаг дэлхийн рок урсгалыг дахин нэг шат ахиулсан хэмээн дүгнсэнийг хамтлагийн продюсер Таштондог хэлж байна. За хүү хамтлагийнхан бүх уран бүтээл нь нарийн төлөвлөгөөтэй хуваарьтай явдаг учраас эх жил Монголдо тоглолт зохион байгуулах боломжгүй. Магадгүй 2021 оны одоо төлөвлөгөөнд багтаахыг үгүйсгэхгүй. Хэрвээ Монголдо тоглолвол гадны 36,000 шүтэн бишрэгчийнх нь 90% нь заавал ирж үзнэ гэж хариулсан байна. За жилдээ
жилдээ хагас сая хүрэхгүй жуулчин хүлээн авдаг Монгол улс ойрын жилүүдэд 1 сая цаашлаад 2 сая жуулчин хүлээн авах зорилготой. Энэ зорилготой хүрэхэд хүн хамтлагийн хувьд бол одоо маш том хувь нэмэр оруулахаар байгаа юм. Хэрвээ хамтлагийнхаа эх орондоо тоглолтоо хийвэл бид жуулчдад зориулсан бүтээгдэхүүн үйлчилгээгээ сайжруулж, ядчил таксины жолооч нь жуулчдтай англи хэлээр ойр зуртай ойлголцдог байх. Бидний нүрийг улайлгадаг нойлын асуудлаа шийдвэрлэх гээд хийх ажил олон байна. Энэхүү анх удаа Чингис хаан одан хамтлаг хүртлээ. За өмнө нь энээр хүндтэй шагналыг бүртэж байсан эрхмүүдийг эргэн сануулъя. Монгол улсын тусгаар тогтнолд үндэсний аюулгүй байдлын баталгаа нь өв соёл түүх мөн бидний өдөр тутамдаа хэрэглэж байгаа хүнсний бүтээгдэхүүнтэй холбоотой. За атар газрыг монголчууд эзэмшиж газар тариалан шинжлэх ухааны үндэслэлтэйгээр хөгжүүлж эхэлснээс хойш 60 жилийн хугацаа өнгөрч байна. Манай улс 1950-с 1976, 2008 онд атрын 3 удаагийн аяныг зарлан хэрэгжүүлж за энэ хугацаанд бол 1.2 сая га атар газрыг тариалангийн эргэлтэнд оруулж 60 гаруй сангийн аж ахуй, тижээлийн аж ахуй мөн 10 гаруй гурилын үйлдвэр байгуулагдаж монголчууд өөрсдийн тарж ургуулсан буудаа төмсөөр иргэдийн хэрэгцээг хангах хэмжээнд хүрсэн. Төрөөс бодлохоор энэ салбарынхныг дэмжиж ирсэн. За улсын хурлын дарга энэ амралтын өдрөөр Хинтэн аймгийн 7 дугаар багт тариаланчдтай уулзсан. Мэдээллийг манай тоймч Алтан Гэрэл өргөжлүүлэг өргөнэ. Манай улсад атрын аяны түүх 1959 оноос эхэлж байсан. За харин 1976 онд атрын 2 дахь аян өрнөсөн байна. За одоо 3 дахь аян үргэлжилж байгаа. За газар тариалангийн салбарын хөгжилд үе үеийн тариаланчдын оролцоо их байсан гэдгийг улсын хурлын дарга Занданштар хэлж байна. За өнгөрсөн хугацаанд газар тариалангийн салбарт боловсон хүчний хангамж, техник технологийн өөрчлөлт, за хүн амын хүнсний хангамж, эдийн засгийн нөлөөгээд олон талын дэвшил гарсан. За бас тариалалт, эрс буурах, салбарын үйлдвэрлэл уналтанд орох, сорилт бэрхшээлтэй тулгарч байсан үед ч бий гэдгийг улсын хурлын дарга тайлбарлаж байна. 90-ад оноос хойш Монгол улс тариа тарих хэрэггүй, гадаадаас авчихад болоо, газар тариалал хэрэггүй гэж тарааж хувьчилснаас хойш сангийн аж ахуй нэгдлүүд маань тарж хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ боловсруулах, өөрсдийнхөө хэрэгцээг хангах асуудал унсаа. 2000 оны үед бол эд цайдаар ажиллаж байгаа үед хөдөө аж ахуйн бодлогыг, тариалангийн бодлогыг эргэн харж Батрын 3 дугаар аяныг өрнүүлэх шийдвэрийг гаргаж энэ газар тариалангийн салбарыг төрөөс зохицтой бодлогоор Улаанбуудаа урамшууллаар техник хэрэгслээр нь технологиор нь дэмжлэг үзүүлэхгүйгээр ард түмнээ эрүүл хүнсээр хангаж чадахгүй гадаадын энэ оруулж ирж байгаа импортын гурилбуудаа Монгол хүний эрүүл мэндэд тохиромж муутай ер нь хүнсний аюулгүй байдал алдагдах хэмжээнд хүрсэн учраас төр засгийн бодлогоор энэ атрын 3 дугаар аяныг өрнүүлж өнөөдөр улс орон даяар өөрсдийнхөө хэрэгцээг хангах хэмжээнд ургацаа хурааж авдаг болсон ийм сайхан баяр болж байна. Хинтэн аймгийн Хэрлэн сумын 7 дугаар багийн хувьд 1977 онд Чандагны сангийн аж ахуй нэртэйгээр байгуулагдаж байсан. За тухайн үед 10,000-аас 20,000 га талбайд тариалт хийдэг. За жилд 8,000 гаруй тонн улаанбуудаа хураадаг. Тариа хургаалт үйлдвэрлэлийн цар хүрээний хувьд улсад тэргүүлдэг томоохон аж ахуй байсан гэж нутгийнхан хэлж байна. За энэ нутгийнхан ургацын талбайд өдөр шөнөгүй ажиллаж, за бас бүтээн байгуулалтын ажлыг өрнүүлж, сум суурнаа босгоцоож авсан гэдгээ хэлж байна. За улсын хурлын дарга Занданштрын аав Гомбожов Чандагны сангийн аж ахуй болон сум нэгдлийн дараагаар олон жилийн туршид ажиллаж хөдөлмөрийн баатар цол хүртэж байсан. За Чандагны сангийн аж ахуй бол олон үеийнхний хөлс хүч хөдөлмөр зүтгэлээр улсад нэр алдраа гаргаж байсан гэдгийг Ахмад тариаланчид, сангийн аж ахуйн анхдагчид дурсан ярьж байна. Анхны зохион байгуулалтыг ийсэн 7 хүнийх нь нэг нь ерөнхий агроном. Энэ бас сайхан нутаг юм да. Энэ алгүй сайхан нутаг, өөрөөсөө онгон нутаг байсан байхгүй. Тэнд одоо бид ингээд анхныхаа зоог ингээд татаад ингээд өндөр ургасаа хөдөлмөрийн баатар төр зохицын сангийн аж ахуй мундаг төвхтэй сангийн аж ахуй шүү дээ. Одоо энэ төвгийг бол ярих юм бол асар их юм ярина.
мартцуулахгүй төвхтэй аж ахуй байсан юм аа. За би энэ нутагт Атрын 2 дугаар 1977 оны 4 сард ирсэн. За энэ ч ирээд би тэгээд жолооч өр төрөний бригад цогцлын дарга Долооны эрхлэгч хийж бод өндрөн цагт итгэвч гарсан да. Олон үеийн хэн зүтгэж яасан сайхан хөтөлмөрч ардсан баха. Манайхан ч одоо би ч өөрөө энэ чи манай сангийн аж ахуй 22,000 эргэлтийн талбайтай өр төрөний 5 бригадтай байсан. Би өөрөө 5 бригадын дарга хийж бод 1977 онд гаагаас 18-аас 20 центнер урагш авч улсын аварга бригад хамт олон шалгарч. Тэндээсээ манай улсын аварга комбайнчин, улсын аварга салаа, аймгийн аварга комбайнчин 2 орон төр төрж улсын 5 удаагийн урагцын 5 аваргыг төрүүлж байсан да 77 оны урагцаар. За тариа будаа их тарж байсан. Тариа тарилгүй явах одоо манайх чинь бригадын маань өтрөмд манай сангиачхан өтрөм дээр маань будаанд багтахгүй. Манай бригадын будаа аймгийнхаа гурлын өвдөрлөө шууд талбайгаас явж байсан. Ачуулж байлаа. За би энэ удагт 1977 онд анх байгууллагад хөдөө аж ахуйн яамны тушаалаар хэрлэн буюулын отод жилийн аж ахуйгаас ирж 20 настай анх ирж эндээс одоо гал голомтой амьдралаа эхэлсэн гоо. Тий. За бас сайхан үлзий хичгтэй нутаг юм да. Өгөөмөр сайхан энэ нутагтаа би одоо өөр хүүхдтэйгээ хань жилтэйгээ далай төмтэйгээ ажил төрж амьдарч байна да. За газрын хишиг гэж их юм да. Газрын буян гişиг өгөөмөр их сайхан элвэг дээлвэг далай төмийг харсаа сайхан юм да гэж л ахна одоо бодож юм да. Би одоо хүртэл трактор барьж хадлан хадаж ард түмэндээ бас зохимжээ одоо түгээгээл явж байна да. Гэхдээ өнгөрсөн он жилүүдэд үргэлж шулуун дардан замаар яваагүй. За технологийн алдаанаас хамаарч зарим жилд тариалтын хэмжээ буурах, ургац алдах тохиолдолч гарч байсан гэж энэ нутгийнхан хэлж байна. За харин тариаланчдын хооч үе тасраагүй. Үе залгасан олон тариаланч ногоочд чандагны талдаа улаан буудаа тариалж, за бас хүнсний ногооны аж ахуй эрхэлж байна гэж Хэрлэн сумын 7 дугаар багийнхан ярьж байна. За одоогоор үр тарианы 4 томоохон аж ахуй нэгж жилд 6700 га талбайд тариалт хийж байна. За Хэнтэй аймгийн хэмжээнд газар тариалангийн нийт 90,000 га эргэлтийн талбайтай. За үүнээс 20,000 га талбайд нь тариалт эрхэлдэг. За энэ жилийн хувьд 1 гаагаас 12.2 центнер ургац аваад байгаа. За аймгийн нийт хүн амын хүнсний ногооны хэрэгцээнийх 60%-ийг дотоодын үйлдвэрлэлээр хангадаг. За цаашид тухайн үзүүлэлтийг 100% хүргэх боломжтой гэж орон нутгийн удирдлагууд тайлбарлаж байна. За харин сүүлийн 2 жилд ургацын хэмжээ буурсан. За энэ бол хөрсний үржил шиммуудсан үлийн цагаа огтон ихссэнтэй холбоотой. За цаашид хөрсөө хамгаалах, бордох, сайжруулах шаардлага бий гэдгийг ч Хэнтэй аймгийн Хэрлэн сумын тариаланчид хэлж байна. Долооныг тамч хөтөлбөр үргэлжлүүлэн та бүхэндээ энэ 7 хоногт анхаарал татсан зарим үйл явдлыг товчоор хүргэж байна. Улсын онцгой комиссийн хуралдаа энэ 7 хоногт боллоо. Одоогоор нийт нутгийн 55% орчим хувьд засан бүрхүүл тогтоод байна. Ирэх сард уус завхны хойд хөвсгөлийн баруун талын сумдын нутгаар олон жилийн дунджаас хүйтэн байх юм байна. Төвийн нутгийн өмнөд говийн бүсийн нутгаар баг зэргийн дулаан, бусад нутгаар олон жилийн дундаж орчим байх нь. За 2020 оны 1-р сард харьцангуй хүйтэн цас ихтэй байгаа ус завхны хойд хөвсгөлийн баруун талын сумдын нутгаар олон жилийн дунджаас хүйтэн. За Дорн говь Сүхбаатарын нутаг өмнө говь дунд говийн зүүн Дорндын одоо өмнөд хэсгээр олон жилийн дунджаас баг зэрэг дулаан байх юм одоо төлөвтэй байна. За хэрв өвс тэжээлийн нөөц хангалтгүй бол хаврын саруудаа нэлээд хүндэрч болох юм нөхцөл байдал үүсэж байгааг одоо анхаарах зүйтэй байна. Аж ахуйн салбарын үйлжилт хавржилтын бэлтгэл ажлыг малчтын өвс тэжээл бэлтгэл аймаг сумын өвс тэжээлийн аюулгүй нөөц бүрдүүлэх ус хашааны хэрэгцээ хангамж малчин өрхийн бэлтгэл зэрэг үндсэн үзүүлэлтээр дүүнэхэд улсын хэмжээнд 86.7% та бэлтгэл хангагдсан байна. Улсын хурлын чуулганы энэ 7 хоногийн хуралдаанаар хүүхдийн мөнгөн тэтгэмжийн талаар авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хилэлцэн баталлаа. Хүүхдийн мөнгийг хүсэлт гаргасан хүүхэд бүрт эх оны 1-р сарын 1-ээс олгохоор болж байна. Өөрөөр хэлбэл хүүхдийн мөнгийг амжиргааны төвшин харгалзахгүйгээр хүсэлт гаргасан л бол олгоно. Одоогоор 1 сая хүүхэд хүүхдийн мөнгө авч байгаа бол эх жил 1,130,000 хүүхдэд хүүхдийн мөнгө олгох тооцоолол гарсан байна. Үүнд нэмэлтээр 27 тэрбум төгрөг шаардлагатай. Дээрх санхүүжилтийг
хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын багцаас гаргах юм байна. Одоо хүүхдийн мөнгө авч байгаа бол дахин хүсэлт гаргах шаардлагагүй. Харин өмнө нь хүүхдийн мөнгө авч байгаагүй бол орон нутгийнхаа хөдөлмөр халамж үйлчилгээний хилцээний нийгмийн ажилтнанд хүсэлтээ гаргах шаардлагатай юм байна. Манай улс цэрэг техникийн хамтын ажиллагааны хүрээнд сургууль байлдааны зориулалттай МиГ-29 УБ сөнөөгч онгоц Оросын албаны улсаас хүлээн авлаа. Ийм онгоцтой болсноор Монгол улсын зэвсэг түвшний агаарын цэргийн үүрэг биелүүлэх чадвар нэмэгдэнэ. Агаарын хил орон зайн аюулгүй байдлыг хангахад чухал ач холбогдолтойг хэлж байна. Онгоц 10,800 кг жинтэй 2,230 км/цагийн хурдтай, богино хугацаанд өндөр авах чадвартай, далавчны доорх 6 дүүжлүүрт 2,000 кг жинтэй зэвсэглэл агуулдаг юм байна. Сургалт явуулж хүмүүсээ бэлтгэлтэй байлгахад л гол нь байна. За бэлтгэлтэй байлгана гэж сөнөөгч онгоцоор нэрчж чаддаг байна гэдэг нь бол агаарын орон зайг ашиглах ёстой хууль дүрмтэй 4,30 бий. Тэр горимыг сахиулахад одоо энэ сөнөөгч онгоцоор эхний ээлж 50 цагт. За бусад одоо хямралт энд нөхцөлд бол агаарын орон зай аюулгүй байдлыг хангах зорилттой шүү дээ. Инх хамгаалалтанд баярлалаа. Үргэлжлүүлэн та бүхэн ойрын өндрүүдийн цаг агаарын мэдээг хүлээн авч үзсэн үү? Үлгийн шөнөдөө 17 өдөртөө 6 хэмхүйтэн. Улаангомор шөнөдөө 19 өдөртөө 10 хэмхүйтэн. Ховд шөнөдөө 19 өдөртөө 6 хэмхүйтэн. Алтай шөнөдөө 21 өдөртөө 7 хэмхүйтэн. Улаастай шөнөдөө 24 өдөртөө 14 хэмхүйтэн. Тосон цэнгэл шөнөдөө 27 өдөртөө 19 хэмхүйтэн. Баян хонгор шөнөдөө 19 өдөртөө 5 хэмхүйтэн. Мөрөн шөнөдөө 15 өдөртөө 5 хэмхүйтэн. Хатгал шөнөдөө 21 өдөртөө 9 хэмхүйтэн. Цэцэрлэг шөнөдөө 15 өдөртөө 4 хэмхүйтэн. Хар хорин шөнөдөө 15 өдөртөө 4 хэмхүйтэн. Арвахир шөнөдөө 14 өдөртөө 3 хэмхүйтэн. Булган шөнөдөө 19 өдөртөө 7 хэмхүйтэн. Дархан шөнөдөө 18 өдөртөө 9 хэмхүйтэн. Эрдэнэт шөнөдөө 17 өдөртөө 6 хэмхүйтэн. Чойр шөнөдөө 18 өдөртөө 6 хэмхүйтэн. Сүхбаатар шөнөдөө 19 өдөртөө 9 хэмхүйтэн. Зүүн хараа шөнөдөө 19 өдөртөө 9 хэмхүйтэн. Зоомод шөнөдөө 19 өдөртөө 10 хэмхүйтэн. Багнуур шөнөдөө 25 өдөртөө 10 хэмхүйтэн. Чингис шөнөдөө 23 өдөртөө 10 хэмхүйтэн. Баруун урт шөнөдөө 21 өдөртөө 10 хэмхүйтэн. Чаосан шөнөдөө 22 өдөртөө 15 хэмхүйтэн. Мандалгой шөнөдөө 17 өдөртөө 4 хэмхүйтэн. Далан задгад шөнөдөө 13 өдөртөө 2 хэмхүйтэн. Хамбогд шөнөдөө 11 өдөртөө 1 хэмхүйтэн. Сайншаанд шөнөдөө 16 өдөртөө 4 хэмхүйтэн. Замын үед шөнөдөө 17 өдөртөө 5 хэмхүйтэн. Улаанбаатар шөнөдөө 19 өдөртөө 9 хэмхүйтэн. Үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ суваг та бүхэндээ 7 хоног томчийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Та бүхний эх 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.